Three Billboards Outside Ebbing, Missouri юу? Эсвэл Titanic уу? Three Titanic гэдэг чинь нөгөө нэг Titanic мөн үү? Аа, юу, тийм үү мө? Аа, нөгөө Джек Роуз одоо мөн үстэй. Titanic гоё шүү дээ. Ахан Titanic-ыг үзэх юм дуртай, амар гоё шилдэг кино. За, тэгвэл Titanic уу, Triangle of Sadness уу? Тэр бас зөв асуулт орж ирж шүү дээ. Ер нь бол хоёулаа л бас гоё, сайн кино. Тийм, тэглэгүй яах вэ? Тийм. Titanic үү? Аа, за. Titanic уу эсвэл The Shawshank Redemption уу? Shawshank. Юусан бэ? А, юу гэж, Titanic, Titanic. Аа, за. Titanic уу эсвэл Inglourious Basterds уу? Titanic уу? Titanic. Titanic-ыг ер нь би хэд ч үзсэн, өөддөг шүү дээ. Аюу сайн кино. Аа, зөв зөв. За, Titanic уу эсвэл Life is Beautiful уу? Titanic, Titanic. Жаргалж шүү. Titanic. За, Titanic уу эсвэл Everything Everywhere All at Once уу? Юу, киноны нэр юм уу? Тийм, тэглэгүй яах вэ? Хоёулаа л гоё кино. Ер нь бол яхаа. Яг тэгээ нэг 60 оны үеэр бодох юм бол яг Titanic илүү илүү Titanic гоё шүү дээ. За, Titanic уу эсвэл Miss Peregrine's Home for Peculiar Children уу? Аа, асуулт чангарч шүү дээ. Titanic юм байна, маргаангүй Titanic. За, Titanic уу эсвэл Edge of Tomorrow уу? Оо, ээжтэйгээ хамт төмрөө гэдэг нөө манай Баяраг хийсэн кино юу? Аа, үгүй, энэ чинь гадаад кино шүү дээ. Аа. Гадаад. Юу, та мэдэндээ их алдартай кино. Edge of Tomorrow. Аа, Edge of Tomorrow гэдэг юм аа. Юу шүү. Нөө би их олон кино үзсэн болохоор тундан дөрөд. Сайн кино л да. Яалч юу сайн. Тий, Edge юу бол сайн. Гэтэ Titanic харийг үзэхгүй байна. Titanic-ыг бол best л гэж. За, ойлголоо. Titanic уу эсвэл Birdman or The Unexpected Virtue of Ignorance уу? Киного яриад өгч юм. Юу, үгүй, энэ нөө нэр нь. Аа, нэр юм. Сонгоход хэцүү байна. Санаа хөө Titanic юм байна. Үзсэн бах, тийм ээ? Тэг, үзэлгүй яах би ч одоо. Тийм. Titanic, Titanic, Titanic-ыг бол одоо бас мэдчихэж бүгд шилдэг юм лээ. А, тэгвэл Titanic эсвэл Titanic, Titanic. Хан Titanic-ыг л, Titanic-ыг үзэх кино байхгүй. Titanic юм да. За. Манай нэвтрүүлэгт оролцсонд баярлалаа.